За, хай. Нэг аюу сони юм үзэлэх гээд түрүүн самсраг байж байгаа олж мэдсэн. За, энэ болохоор миний өмнө зүүдэг харааны шил. Одоо болохоор би хараад тэглүүлээд 2 сар гарan болж байгаа. Солонгост Smile гэдэг хагалгаанд орсон. Ерөөсөө өвдөж өгдөггүй. Шууд хагалгаанд орчоод тэгээд шууд юм хардаг болсон. Тэгээд 2 сар болоод өөрчлөлтгүй хэм байгаа. Юм шилний ямар ч тусламжгүйгээр харж байгаа. За, тэгээд түрүүн санамсруу байж байгаад шилээ харсан. За, энэ болохоор миний өмнө зүүдэг байсан шил. Ийм амар хэвтэй. Хэд харааны хэд нь бол бас нэг амар хол биш, нэг амар багч бас биш. Алах дүр баггүй юу? Тэгээд тэгтээ тав болсон ч гэж магадгүй. За, тэгээ энэ шил нь болохоор Desire